Зохтороо наа. Тэр юм уу юм бэлээ. Наа чи. За зохтоо зохтоо яваа. Аль зүг рүү явах вэ гэхлээр. За энэ зүг рүү явах юм. Миний харс явчихна уу? Аа яваа. Би энэ юугаа яваа. Дистансээс явах. Аниг бол чи зохсцсан юм уу? Би зохсцсан юм аа. Яага гацаад байна аа зоороо. Хүү юм аа надад тэ юу ярих гэдэг юм бэ? Мөнгө төрүүлчих. За. Яа чи энийг жоох ухат. Хоёул левел хэрэгтэй штэ. Би ч юм нэг юу хийх гээд байгаа аахгүй. Юу гэдэг лээ. Тэ нэг энчант юм уу? Тэ энчант. Чамд хэдэн левел байгаа? 8 л штэ. 8 оо. За. XP гээ бичтэй хийх гэсэн үү? 8 гэхээр. 146 гэвь. Аа хүрхгүй юм байна. Доройч 200 тэй гэж биш нэг. Нэг нам авдаг аахгүй. За яв яв. Оо би нэг энэ төрх юмнууда цэвэрлэхгүй бол. Сэлханд. Манай тас тим коммандад штан. За яв яв. Нэг л цаар. Энд нэтэр юу юм уу байл хараарай. Чиний компьютер чинь сайн биз дээ. Гайгүй шүү дээ. Юу арах юм? Нэг байшин шиг юм байвал хараар цай. Цамхаг уу? Цайц үү? Цайц шиг юм байвал хараад байж. Чи миний хажууд байна уу? Аа за. А би тэнчээний гэдэг. Би дэшээ гарлаа шүү. Чиний дээгүүр явлаа шүү. За чи би төрч шүү. Зүгээр ээ. Би шаа TP гээд өөр л үгүй. Ирүүлч. За тэгвэл би жоохон цай цайчих юм уу? Нэг гац. Тих тих. Чи баруун тал руугаа явар үзье. Би чигэр яваа. За. Хоёлоо гол нь плиз олох хэрэгтэй шүү дээ. За. Очрон нэг фэчор очрон левел хийхэд плиз хэрэгтэй байхгүй. Энэ левел ч яах вэ? Энийг энэ нэг левел өгөхгүй ч юм даагас. Чиний ухцсан юм бол яг харахгүй чиний тэмдэг байна. Ганцхан блок тавьчих. Оо энд юу шүү. Каст тест би алчлаа. Нэцээр. Энэ дог энэ жоохон багасгаад. Ийм амир бит. Амир дээгүр бол байхгүй зүтэ. Юу? Амир дээгүр бол байхгүй зүтэ тэр цай. Оо би энэ дэг цайз алчсан өөрөд. За за би чамраа чи ТФ хийр. Аа чи нэг блок тавьсан гэж энэ минийх юм шиг байна уу? Тэ. А готэн. За яв яв. Чигэрэл яваад байгаараа. Би нэг зөвөрөл яваад байгаа. Вестрэл яваад байгаа ш. Тэгэхээр дээр бол нэг плейс юу таарсан. Үсрэл тавыг олсон ш би. Үсэг энэ хэвдлээ явж исэн баг. Би энэ зөвлөө явж исэн баг. Наа чи нэг мэг өлдсөн байж магадгүй ш. Би хайцсан байж магадгүй ш. За зандаа хараа л явж. Яа, нэтэр чи ямар ч аамир. Мангар том юм аа. Йоо. Оо, би нэг юм олчлоо. Чи олсон уу? Олоог үнэс чил. За, би энэгээр явчлаа. Хайжл. Чи юм олол хэлэр. Оо, энд блок тавьтсан байх юм. Э миний аргыг хэнийг ашиглаад байгаа юм аа хааш. Миний аргыг л хэнийг ашигласан байна да. Энэгэр хүн явсан байна аа. Яг хөдөлчлөө айдлаа. Хуй, oh my god. За хүн явсан юм шиг. Би эндээс гарлаа. Оо би энэ чинь гүр шиг юм болчихлоо. Энэ гүр. Наа чи муу шүү дээ. Зайж байгаа нэ. Явцсан байна уу? Харат явны тэмдэг байна харат. Тэнд чи бүр нэг том цайцл нь. За. Саама маа нээр сөлөд орчихсон. Энэ гүр явцсан юм шиг байна. Бас чиний тэмдэг юм шиг. Минийхийг л хүмүүс ашиглаа л байгаа юм да. Тэрнээс би ийм олон газар явдгаа юм да. Тэгж энэ хэр дахиад нэг явад ичих. Байгласан юм сонь. Айны гарахгүй хүн явцсан байна уу? Шатмат ийцсэн юм. Аа. Тэв юу. Бүгдийн тууч тийм үү? Хааш. За
За нэг юм үйлэн тэхэл гэсэн. А энэ бас энэгээр бас явчих. Энэ бол амар том fortress ш. Nether fortress гэж нэрлэдэг байхгүй. Нэнтэр юу вэ? Нэнтэр юу? Энэ амар жижигхэн fortress юм аа ш. Биш чим шиг сони. Юу юм? Энэ чи на блокын эвдлээд үз Nether brick гэж эвдлэнаа ч. Мөнх. Энд их тэтэрхэн амар жижигхэн байна аа. Амар сони. Блокын эвдлээд юу юм? Юу гэж байна ч. Аа, Nether brick гэж юм л да. Аха. Тэгтээ энэ амар сонин байралтай байна гэсч өө энэ ч бүр яг чинийхтэй ижилхэн бахан торч тавьгүй үзсэн шүү дээ. Тийм ээ. Энэгээр бүр зам ам тавиад явцсан шүү. Oh my fucking god. Наг байхгүй даа юу хийж яадаг хөөхтэй. Энэ Nether supply болдгоо байхгүй. Тэгтээ би оптимич яах болдгоо болгочихсон. Flyers нь болоод яагаад гэж магадгүй гэж бодоод байгаа хөө. Гацаад flyer-ийн болоодсаас олж. Тэгтээ Scroll энэ нөгөө нэг X-ray ашиглаад байгаа гарууд гацаагаад байж магадгүй л тий. X-ray чинь юм нефтардаг гэсэн үг шүү дээ. Эсвэл би X-ray-ийн плагин суулгах юм бэлээ? Яад юм бэлээ гэж бодоол. За энэ нэг юм байна. Би ч үзэж блог тавьж үзэж байна. Одоо байгласан юм сонин гүрт юм. Аа. Анч бүр битүү кабл тавьчихсан. Cobblestone байна гэж бодсон. Cobblestone-д байхгүй л дээ. Gravel. Cobblestone ачи байшин байшин юм биш үстэ арай. Faction-ы home юм дэр шүүс тэ. Биш. Зат. Тэгвэл чи одоо аль зүйлээ. Хөө нэг ч алддаг бай. Нийлээ л удаан явлаа ш. Чамд олдохгүй нь уу? Би одоо wasteful чиглэл яваад ш. Алдахгүй нэмж. Би waste руу явж байгаа ш. Босо. Зайж байгаа. Энд яарэ өөр газарлаа. Оо би нёгийг олчлаа. Энд дэж магадгүй. Энд please owner гэж магадгүй. Хүн болгонд юу өгвөл яах вэ? Хүн болгонд fly өгвөл эсвэл зөвхөн ranked хүмүүс fly өгвөл яах вэ? Ийг чи юу гэж бодчих. Rank ranked-тэй л өгөхгүй бол бүгдэнд нь fly өгчлээ амар fan болчих юм шиг. Бүгд нисэл яваад. Тийм л ах л та тий. Rank би нэг please owner олчлаа. Өө тийм үү. Ань жоохон өндөр ranked авах хэцүү юм уу дээр л яахгүй. Биш тэгэл агаал та. Бид нэр нэг ямар нэгэн world дээр fly болохгүй болохоор тэр rank monk-ыг авахгүй л байгаа хэл та гэж одоод. Тэгээ одоо болгодог болсон болохоор авах واخ. Би бас өөрөө ашиглаж үзэхгүй бол. Ашиглаж энэ хүмүүст харуулахгүй бол. Гэ нисч болж шүү. Тий. Болд юм байна. Ийм конд өгд юм байна. Би энд нэг please founder-ээс авцсан биш. Нэг нь орхиод явцсан байна л та. Би ч энд нэг байна уу? Fuck, бүгд нь аваа явцсан биш тий. Ийм амар том газрыг бас сайн ухчих шүү дээ хүмүүс. Би бол захт нь очил жоохон явж байгаа л заа заа л хийв. Нэг амар ранктай хүмүүс нь л ухахгүй л. Жири ранктай хүмүүс бол арахгүй л. Би чи юма барай л гэж. Оо чи юу барайд байгаа? Disconnect арчлаа. Oh god damn. Options л гооч Disconnect арчлаа шүү дээ баа зүш. Би чамд юм олдоагүй юу? Олдоагүйсэн. За нисчил биш. Хараад фиш нисчил чи орж ирж ил. За ороод ирлээ дээ. Оо ашгүй. Жижигхэн газар уучлаа. Газар та мангар өөрөө аминдаа арчилээ. Флай чин болж гин үү? Болохгүй. За би чамд өгчлөө. Оо за өгцөн. Ер нь автоого тоглолт юм билээ. Хүн батхан ч амарч гис.
Энд нэг дахиад нэг газар олцлаа. Тэгтээ энд баг. God damn it. Яга хацаад байгаа юм би. Ой, ой энэ болох ялтай байш. Хөдлөхгүй зогсож. Урд зүглээ явж үз. Норт л явж үз гэдэг юм уу? Норт аа. Норт энэ чиш. Норт тултал нь явж үзсэн. Тэхгүй. Юм олж чадчих юм бэлээ. Бүр хол юм л байж магадгүй юм шиг. Одоо нэг хэдийг олох вэ? Тавыг олоод тэгэл явцгаая. Тав олдчих байлгүй дээ ирэх биш. Лайт юм байна. Оо, нэг близ спанер олцсон ш. Близ спанер ш. Там близ үл олсон уу явчих ш. Наад нь ч хажигвар байгаа ш. Харин нэг юмний дээд давхарт үт юм л дээ дандаа. Тэрээр нь үзье. Энэ плизүч дагаж нисдэм биш тээ бүр. Тэгэж ш. Наа чи чамруу бууд яаж байгаа ш. Буудчихлаа. Оо би дахиад нэг олчлаа. Yes. Энэ ерөөсөө хизээч охогтаагүй. Гуравтаа олчлаа. Яа, за би ч норт лгоо яа дөө. Одоо нэг хоёр олчих юм бол тэгээд. Силкер ухдаг мэддэг штэ. Мэднэ штэ. Аа. За. Силкер ухаж байгалийн гаралтай болж байгаа юм штэ. Тэгж байгаа л мөнгө энэ төрөөр зөвлөж байгаа л. Плиз спанер бодлож авдаг байх та. Мангар үнэтэй мэдлээ штэ. Плиз спанер штэ. 500 мянга л гэж яхас. 500 мянга. 500 мянга хямдхан штэ. Шисэн байсан бол. Тийм бах. Шисэн байсан бол хямдхан байх байсан бах. Бикэн дээр чи гарсан өдөр нь хоёрыг авч тавьчих штэ. Аа яа. Штэ амар гүйж байгаа юм чи. Баяа юм аа. Гэртээ ихгүйгээд үсчээл штэ. Махтаасаа сав. Тамч гүйсэрээ. Гэтэн хаашаа очих вэ? Дахиад нэг их нэг олчул уулна. Өө дахиад олсонгүй үгүй л юм. Мойлээ тэхэл. Натга ал ал. Яах яах. Ээ аль хүйс нааж. Хөрхэнт насаараа үлдэж байгаа шүү дээ. Зайж гараа. Яах вэ? Дахиад явд юм билүү? Эсвэл чиний зүг рүү явд юм л. Би чи нортыг чиглэл яваал. Би чиний хурдыг нэмчихөө. Speed tau big бежара. За би зогсож байгаа олж гэл хурд яваад нэг лава очиж мөрнө ш. Тайс гэдэг чи юу лээ? За жагара. Speed 2 big. За. Oh god damn. Өвөлөө л нэгтгэхгүй байна. Яг хөө ингээл үуч. Энэ гайгүй л амар хурдан биш. Явч явч. Би чинь норт зугаа явчихлаа. Би энэ лава миний fire resistance буурсан байна. За энэ яаж чи нэг юм олсон шүү байж байгаа. Энд чи шиг юм уу? Ямар юм. Ой, аа, шаам. Йе, хүүрээ, би сөрөг эскелетоны хажуугаар өнгөрчлөө, зохиулсаар гал явжлаа ш. За, за, за. Вест рүүгээ явлаа. Ийм сонир байдсан. Вест рүүгээ яваал. Тэгж байгаа дахиад нэг алдах байлгүй. Би зүтчихил. Нэг олчих шиг боллоо. Би бас энэ миний үргэлжлэл. Миний ухсны үргэлжлэл юм. Оо, би олчлаа. Нэг чивэр юм олох хэрэггүй биш ёо. Би энэ зүгээр орчинтой танилцчих шээ. За, тэгхгүй чи. Тавыг олчлаа. Яа гэсэн чи наагаараа нэгийг олохыг бац. Нэг энэ тэгтээ ухалц юм шиг байна өө энэ хараас. Амар хүн явсан юм шиг. Майн хийчихсэн шүү дээ. Энэ ер нь вест руу явдаг хүн байхгүй юм байна дөө.
Би чинь нортыг л чиглэжсэн. Норт морт руу хүмүүс явцсан биш. Бүрөө ухчих уу яач. Нэг плей заазар байдаг юм бахт. За за. Харих уу? Чи тэгэл чи факшн гуй лөө? Би факшн гуй штт. Манад орох юм уу? Ари ари ят. Орохос гэж аа. Эчээр. Юу яад вэ? Nether quartz гэдэг нь яад вэ? Prison дээр зарагдахгүй л шүү дээ. Блокор л байгаа. Тий, Nether quartz-ын юу дөрөв шиг болгож байгаа юм уу? За, Nether quartz-аас юу идэг лээ? Нөгөө нэг юу л хийх гээд байгаа шүү дээ. Redstone нөгөө нэг мэдрэгч юм байдаг шүү дээ. Аа. Тим юм хийх гээд гэс чим блокийн салгаж болдгүй юм л шүү жижиг юм болгоч. Тэгээ блокер нь барьлага өрчсөн шүү. Тийм. Гурван ширхэг болгочихж байгаа юм. Гурван ширхээр нь нэг жижигхан болгож байгаа шүү. Үгүй юу? Мэдхгүй болохгүй байсан баха. За. Би тэгэл үзэж байгаа л тэгэл болол яц шүү. Аа. Хөө би дахиад нэг олчлоо. Yes. Одоо барээд. Наа Westlich юу ядсан бах та. Энэ North Bur Area төрхөө байна. Амар том мөртлөөс юу ч үлдэг юм шүү. Би flight болохоор яаж байгаа хэл та. Би нилийн хол явсан болохоор тэгж байгаа хэл та. Би өөр юу ч хамаагүй зүгээр юм таарахаар тоохгүй л яваад байгаа шээ. Гэсэн эриг ухцсан байх гэж бодлоо. Оо энэ дахиад нэг олчлаа. Yes. Юу би нэг газарс дөрөв олчлоо шээ. Fuck юм аа. Би ч зүгээр орж үзэл яваад байгаа шээ. Тийм. Нэг олдвол тэгэл ороод дотор нь юм байна хүн явсан шинж байна уу гэж харчаал. Ямар их лав л уурч. За за би sit home lava гэж хичлээ. Чи орчих манай faction руу. За байж байгаарай. Миний com lagged lava л орчлоо. Йоо, FPS бүр нэг гэж. Com. Миний FPS ингээл юм байна. Render-ийн extreme дээр нь тавьчих юм гэж байна. Оо, дан дээр shell орчлоо шүү дээ. Зөв гар бай тээ. Not responding. Жишүүр. Чиний компьютер чи not responding гэдэг юм уу? Энэ миний FPS бүр 0 боллоо. Унаад нэг амар том лаван дундуур явсан чи. Ээ. Буцаж орж ирэх нь яа. Одоо би энэ чэс гар шууд унж өгөх байх аа. Лавас. Хм. Чамд grinding хийдэг сэлэн байна уу? Looting mooting-тэй. Looting-тэй. Байж магадгүй дээ. Миний kit-д донд байхгүй байх та. Лүтийн 3-той сэлэм чинь л тэгэл юу штэ нэг плейс мэлээс амар амархан авдаг штэ. За миний энэ ч өнгөрсөн юм байна. Not responding болоо нам. Би эсвэл чамд нэг сэлэм олохыг бодъё хараат. Би 2 Лүтинг 1 Лүтинг 1-тэй сэлэм байна да гад. Нэгтэр шоул чаа. Knockback 2, Ender Sea. За, Looting 2-тэй сэлэн байх шиг байна. Чаунд, Donator сэлэн мэлэн байхгүй юу? Donator сэлэн байхгүй. Мөнгөөр авиг юу лавна бай. 300 юм явах. За, за. Энэ одоо яагаад ингэ... Хоёлоо нээлж байгаа л мөнгөө хоож авч байгаа л. Байж байгаарай. Энэ төрөх газраас арай өөр газар төрч байх юм. Йоо, нуу лаван дээр үнэн зүйл чи яг явж байгаа. Тэ хөрөөд. Өөр юм дээр мчлаа. Хөрөөд энэ дөр амар их плейс энэ хөрөөд. Биш хөрөөд. Хаана татараа намаа. TP хэр бигц. Чи манай faction руу орсон юм? Disable гэдэг юм бэ? Арав бахам яг түрэн гаццсан юм чад. Нүү нүүгүй. За энэ дэс үүсэн devil авчи. Би ч юм сэлмэ өгч юм аа. Аа за. Мачин нэг түр авчи. Наа чи амар сэлэм шүү. Хөө энэ чинийх болох юм байна шүү дээ. Энэ cost 63 гэж өгч байгаа. Аа энэ чи амар сэлэм хийцэн байна шүү дээ. Гүби хийгээг энэ юу надаа өгсөн шүү дээ. Тэр цаадалч юм байна. Энэ хинээ сэлэм төрөөс хийцэг ахын уу? Чи төрөөс хийцэг. Наад хар зөгцөх. Энэ нөгөө нэг юу сэлэм байхгүй. Өө чи манай faction доор төгөөл чи наа зөгөөтэй. Оо за.
FSF гэлөө. Man you have to play essence. Гэ оце диоп хүрлээ. За за. F assist штэ. Эсвэл F join гэвч. F join хүрлээ. Оо чат дээр бичсэн байна. За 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 тоо наа гэж. За орцсон биш үү. F promote leagues. Промотиг цаац. Наад хүсэн зүгээр. Аа, сайн тухай мэлчилсэн. Хийвэл өгч юм шамд. Аа, одоо 18 тал явчих. Цаац. Тэр нэг range гээд болно enchantment нь хийчихвэл амар хурдан авт юм биш үү? Please. Миний энэ ямар enchantment? Наа чи custom enchantment байхгүй. Наа чи зүгээр дээр үеийн нэг миний нэг хийчихсэн кастом шийдэд байт. Одоо болохоор арай өөр гадаад түүний кастом шийдэд хийцэн байхгүй. Аа, сервэрт. Чам левел нэрч юм уу? 20 левелтэй явж байна. За, за, болоо болоо. Байт ч яана. Наач хэзээ дуусах юм болоо? Гайгүй аа, хурдан л явж байна. Миний клоуинг ажиллаж байна. За, за, одоо ажиллаж байна. Бис юу ч харахгүй байсан юм аа. За чи наа нөх яаж за би тэр дээр нэг хитэн юу авах шиг. Тэр бооч ирээгүй. Плейсд авах шиг. Инг сайхан левел актив байсан бол гоё их пресэн дээр. Йоо. Сорт левел хингдв үзсэн. Левел нэмээ, Smart-ч левел нэмэгч чинь үү? Юу амар удаан тэр хүнтэй гаццсан уу? Яв. Чиний Smart-ны левел нэмэгч чинь энийг зохингоот аа нэмэгч байгаа юм. Энийг зохингоот нэмэгч байгаа шүү. За. Нэмэгдчихлээ. 150 бай. Сайхан нэмэгдэж. Йога зар зар. Please enter зар зар. Sell hand. $50,000 өгчлээ шүү надаа. Йоо. Одоо $70,000 өгчлээ шүү. За. Наас нь дуусаагүй л байна уу? Аа, одоо дуусч байна. Бид бич 4 гэж аа. 2. Оо, дуусчихлаа. За, наагурч юу вэ? XP гээд үзтээ чи. XP. Хит энэ. 1200 байна. 1200-аар яг 2 бүг авдсан билүү. Яг үнтэй болохоор. Яг үнтэй болохоор хэцүү юм та. Юу ч нэг хитэн бүг авад үзчих үү? За юу гэж биш тийм тэр бүгд байхгүй чи. Байцгаараа. Хоёул хийц наадхас дуусгаад. За дууслаа. Өөр байхгүй шүү дээ. Энэ хажилт хажилт. Сэл хаанд. Дээрээс фонч ирэлттэй наацсан. Энчээс гардаг. За энчентер гэвчих. Энчентер гэвчих. Хамгийн ихнийх нь бүкнес. Дараад энэ дараад авчих бүгд. Энэ white scroll гэдэг юм уу? Үгүй үгүй. Хамгийн цагаан өнгөтэй юм байна уу? Шил байна уу? Тэрэн дээр дарч. Цагаан өнгөтэй шилээ. Тийм. Enchanter гээд хамгийн ихэнд нэг цагаан хөтэй voice scroll чи доошо нэг хажуу тийш 2 тэгэхээр цагаан хөтэй шилээ 200 XP гээд simple enchantment өгсөн нэр тээ. За simple ээ. Тийм simple enchantment цагаан баг харагдахгүй шүү. Тийм наатан дээр XP гээд дуустал дарч. Тэгээ наатач хоёулаа нэгэд үтсэн. Ой. Бити нэгэрэг заяа байж байгаа. Дуусч байгаа юм баг та. Хідэн ном байж чамд. Зааж байгаа би дахин авахгүй. А дуусч 6 ном байна. Надаа 9 надаа 8 ном байна. Гаата. Зааж байгаа. Дахин нэг жоох XP аваа. Тэг тэг. Тэгээд чи 9 болгоч. Яанц хортой өвч. Ямар ч цаг XP аваа. Энд чи мөр хит 32 мөр гэж шүү дээ. Дуус юм байна. Наа чи 8 ширхэг юу байгаа шүү дээ. Ой. Наймш плейс спонсор аа шээ амар хурдан шээ. Одоо тэгж байгаад би нэг гэрте болъё гэж бодоод. Чи цаанаас нүднүд би эндээс нүд чи. Тэгээд за тэг хоёрчлаа. Бөмбөх бөмбөх тоглоё. Наа чи дуусах нь уу? Дуусахгүй биш үү? Дуусах шээ 15. 13. За одоо чи нэг нам ав та. За. Хитэн. Центр. Наймбай. За наа цагц.
Би ч хамт өөрийнхөө сүм хийдик хүн аатагч. Надаас нэлийн 17 левелтэй дахиад 15 левелтэй болчихлоо шүү дээ. Чи нааш төхөл би энэ чинээс төхөл гүг гүцэгэл XP ч хамт очиход байгаа шүү. Sell hand. Enchanter. Чамт хитэн одоо. 9 байна. За чи нэг над 6 галцах тийг нэг авчих. За. Би энэ тэлмт энэ төр яадаг юм бэ лээ. За. Хараад болчихлоо. XP гэвч тэ 200 юугаар л авдсан шүү дээ. 200 үрцэн ш. За. За. Намайг цөхөд байгаа юм ш. Жог юм ш. За. Нээх үү. За за арай аагүй ш. Чанс. За. Авсаа. За эхнийх нь бүх ш. 1 2 3 э. За юу вэ? Healing 4 гинэ. Хэдэв success rate нь хэдэ? 31 ч destroy 79 гинэ бүр амар өндөр юм. Health player хийх. Destroy 79 гэхээр муу ш. За наа чин игдэг ах уу? Destroy гэдэг нь Ас тун л гэсэн үг шүү дээ. Миний ач нэг. Яг хаан юу гэж байна? Хаан ордог энэ чинь гэж байна. Хамгийн доод талд нэг юм бичсэн. Бөө энэ чинь тийм ээ. Ном сумаараа харуул онсон үнийг хэлэх нь хэрэг чинь юу гэсэн үг? Өөрөө хүнийг олох хэрэгтэй юм байна. Тий, өөрөө хүнийг олох шүү дээ. Миний хэлэхээр epicness 3 гэж байна заяа. За. Particle sound effect өгдөг гэж байна заяа. Зохион. Sound effect өгнө. Тий. Gives particles and sound effect гэж байна. Энэ 65% success rateтэй юм байна. Яг хөө нэг хадгалчихлаа. За дараах нь. Нэгээр ураа. Өө 2-оор нэгчлээ гээд таа байна. Өө болоо. Энэ үдэ healing 3 нэг нэ. Төрөн 4 4 гэсэн. Энэ healing 2 байна. За дараах нь. Чиний дараах нь байна. Healing 5. Ех хөөрэй. Хэдэн үртэй success? Success 41. Destroy 95 яа. Хөөе, минийх nutrition гэдэг нэг enchant энэ заяа. Энэ болохоор нэг hunger bar гэдэг штэ. За. Доор чи мэд тэр 2 дэх нэмэгдүүлдэг юм байна заяа. Оо, хизээч үсэхгүй юм шүү. Нэг дүү. Тийм баг. Нөгөө нэг юу гэдэг штэ. Gold knife идэнгүүт 2 зүрх нэмэгдсэн штэ. Тэрнтэй адилхан. 2 шиг мах нэмэгдэх юм нэг юм. Nutrition нэг нь 94% энэ ч тэ. За дараах нь. Юу яц би дүнсээ. Хоёр дарсцсан байна. Миний 2. Insomnia 1 гинэ. Энэ болохоор эсрэгтлээ удаашруулж swinging толгойг нь эргүүлдэг гинэ. За за. Хэдэн үртэ? 52% success 60 destroy гинэ. За дараах нь бүг. За. Сайтны 3 гинэ. Obliterate extreme knockback а энэ 19% юм байна. Энэ smite угаастай. За. Obliterate ордог трийг player дээр оруулдаг. Lightning 3 гэсэн энэ chant. Хэдэн үтэй? Player hit by arrow гэдэг. Эх үрээ. За за. За дараах нь. За. Hits. Йоо hits. Тий толгоо оногоод гэж 56% тал юм байна. Яг хөө hits нэг юм байна. YOLO ч гэж болох юм. Энэ арай өөр юм байна нөө. Юу юм? Confession 1-ийг а биш тэр чинь insomnia шүү дээ. Энэ Confession 2 гинэ. Аха. Chance to effect now see гинэ нөө. Нэг юу нэ 70 өвчин эсвэл. Аа тийм. Толгойн иргэдэг. Хэдэн өвчтэй наача? 86% success. 71% destroyer. Наадхас бас туршаад үзэх боломжтой. Гинэ хамгийн онцлог. За дараах нь. Па О хейлинг 4 байна. За би дараах нь нийлэн шүү. О энэ лайтинг 1 гинэ. Төрөө лайтинг 4. Компишн 3 гинэ. Тэгсэн чи 18% хэвчихш. Энэ бүр амар хөө. Хейдлс 3 гинэ. Тэгсэн 1% success rate. Оо е. За. Надаа 2-ын simple бүг үлдлээ. Шамд хитэл. Надаа за 2 үл. За за эхнийх нь ээ. За. Оба. Obliterate 3 гэчихсэн заяа. За. Extreme knockback 84% та. За чиних. Чиних heist нэг гинэ. Mix your mind faster. Аха. Хурдан mind хиймэж гинэ. 18% success rate. 18% destroy rate гинэ. Надаа heist 2 аа гаш. Би нэг юм дотор яц нэг. Зин бичлэг чи үлдсэн ш. Би нэг юм хийчихсэн ш. Тэрг тэгэд Yokokoro-д өгсөн ш. Yokokoro base barrier гэдэг өгсөн ш. Хөөе 17 орцсон биш. Ног орохоор орж байгаа. Орж байгаа аахгүй гараад. За дараах нь. За.
Йоо, фака. Хилинг 2 юм байна. God damn. Энийг ойлгохгүй байна. Юу гэж вэ? Nutrition 4 гэнэ үү? Аа, наач нөгөө нэг юу шиг нөгөө түрүү миний хоолны баар 2 дэх нь үүдэл. Наач хэдэн хөвтэй? 6%, 81%. За, Tinkerer гэв чи. Алан нь хувь багтаа гаруудаа бүгднийг нь хийчихсэн юм. Хувь багтаанууд нь 10%, 50%. 50-с дээш хувьтаанууд нь үлдээчихсэн. За, 50-с доош нь хийх юм уу? Үгүй. 50-с тийм 50-с доош нь. Тийм, 50-с доош нэгэд 50-с дээшийг нь үлдээгээ. 11. Надаа ер нь 50-с дээш байна уу? 50-с дээш нь 3 юм байна. За. За, тийм бид энэ дээр тартан бод. За. Энийг ашиглалаа шүү. Ашигла, ашигла. Яндарх нь. Ээ, хүрээ. Мистри дас, бахан мистри дас. Арцаа хийж байгаа. Амин мистри дас. Надаа нэг бахан өмнө биний өмнөх сайдэр нэг бахан ном яасан шүү дээ. Тэдрэг тинкер хийч. Хоёулаа жоохон үнтэй юм нь хөдөлж авал яадив бай. Үнтэй нь үү? Тий, их экспил авах юм байна. Гэхдээ арай амар юм уу юм шүү. Чи наадхаа майн хийч хийч. Би энэ тий зод чи би энэ тинкер хийгээд. За, би зодч. Хи хүүрээ баахан мистер дас. Fuck him. No. Нэг ч юм. Nutrition гоё үзэх юм байхгүй байхгүй те гоё хүчж байгаа хоорондоо байлтул infection хоорондоо. Тэ. Амар алдцуулгүй хоёрлаас гүйж орж ирж байгаа. Аа. Надаа ultimate book алгаа. Өдөртөгч skype бол бүтэж мал бөгцөн. Бүгдэнд нь үг гэлж мэлээ. За энэ бол цэцэрлэг биш. Би nutrition 1-ийг өөрт nutrition 2-ыг дуршихад үзтээ юм лөө. Өөр тэр нам гаццсан уу? Зөвхөж болохгүй юм билий. Би л гацааг уу. Оо за за одоо зөвөр. Оо за. Би энэ одоо. Оо за одоо зөвлөж. Nutrition 2-ын YOLO хийчих тийм лөө. Protection 3-та chest plate дээр хийсэн дээр үү? Эсвэл Protection 4-ын дээр үү? Надаа одоо ойлгохтой chest plate байхгүй хэвээр. Би юу ч нэг chest plate өгөөд үзв. Тэрэн дээр юу үзв? Чамд ямар chest plate байгаа? Үзээтээ. Professional killer-ийн хаан байна. За. Professional одоорочд энэ юм байна. Killer. За, авчлаа маа. Эднээс protection 4 amplifier нэгтэй л юм байна л тай. Оо, за. Өтөөд нэг юм байна. Ийм гутал байна, ийм гутал байна. Би өөрийнхөө нэг үүсгэж байгаа chest plate-н дээр хийгээд үзээд хэ цаая. Уусан commander дөрөвтэй байхгүй юу? Миний ойр хавьд байгаа хүмүүсийн хэл хийдэг. Гэтэ 63% success rate. Гэтэ нөө destroyer-ийн баг болохоор би yes орцсон. Йой. Ой, hunger нэмгэж чинь үү надаа. Hunger нэмгэдэхгүй байх god damn. Үсүүд өгч хүйдээ. Hunger нэмгэдэх шээ ч болно. God damn. За яах вэ? Бар нэмэхгүй нэг бол удаан үргэлжлэт юм болоо. Чи энэ гараа хэсэг гүйчэд өрөөд ирэх үү? Би энэ obliterate гэдгийг өөрөөс сэлмэн дээр хийж үзт юм болоо. Аа, надад байгаа нь obliterate байгаа юм байна. Headless нь хийхэд үзт юм болоо. Оо, headless чинь яа хөрөө устлаа миний халгаа юм байна. Оо. За, чи хогоос нэг амар сүртэй юм байгааг юм. Сүртэй шүү дээ. Надад нэг сүрт байна үзт. Protection 4-тэй. Би энэ дээр nutrition-ыг за яалгаагүй байна. Энд чинь одоо хог болцсон мэт лөө. Наа чинь тохоо үедээ амар хог байсан юм шигтэй. Би амар PVD чадвалж мэт болцсон шүү дээ. Аа, энэ үү. Мисс энэ үе болох болж байна уу? Мисс тайм 28 минут. Энийг авчих. Наа чи сайн сэл юм байна. Гайгүй сэл юм. Хоёуланд нь олдохоос. Оо, sharpness 4 юм уу? Тий. Зайхах. Надаа бүр амар сэлэн байгаа. Sharpness 5, Unbreaking 3, Fire Aspect 2, Looting 3, Epicness 3, Obliterate 3, Paralyze 1 гэх. Paralyze нь юу ч хийлээ марчиж. За хоёул чам тэдэнд л XP байна. Надаа 25 байна. Би одоо нөгөө юм төгсөж байгаа хаа. XP гэ бичтэй чи. XP. Одоо 981 байна. Би 1000 үргэлжилсэн. 1000-аар юм аа. За за за. 2 шиг бүк авдаг авах байх та. 500 XP-гэр нэг 800 XP-гэр нэг ном авдаг байхгүй. Үгүй ээ.
би 2-ыг авахад нэг нэг зарлж. 500-аар нэг үн, тийм 1500 нэг. 500-ыг хаас 2-ыг авчихъя. Тих тих. Би чи миний хэд нэг XP 500-ыг нэг авах боломжтой л юм. Алиас 500-ыг хаас 2-ыг авч залж үзнэ. Ой жоохон том юм ээ, үнтэй юм. Энэ гарууд юу хийгээд байгаа юм бол? Юус чатан дээр юу ч хийхгүй байгааз. А нэг DNI base тийг нэг хийлээсэн. Чи нөгөө талаас хүмүүс бүр амар хэлчихсэн шүү. Битгий үрлээс тайлаад байгаарай. Тэргээ ерөөсө юм хариу бичихгүй байгаа гэсэн чинь. Аа. Үрлээс тайлчихсан. Амар whisper. Message чинь. Тэгээд хариу бичихгүй дээ. Асууж. Би игнор хийчихсэн шүү бүгд. Игнор гэж хийчихдэг шүү. Чи игнор хийхгүй юу? Би өнөөдөр нэлээд дүү игнор хийсэн шүү. Минийх 1000 хүрчлээ баг. Чиний хэд орсон? Минийх дүүл 1500 орж байгаа хаа. Би баг 30 level хүрчсэн шүү. Энэ ат өө 189 please байгаа мэн өө. Оо 190 гэнэ наритер нэ дуусах уу? За айл ийц 4 ширхэг ном авахыг л бат хийцээ. 2000 XP болчих. А 500 хос 4 авах гэж байна. Надад хэд вэ? 1000. XP надад мэр нэг зэн болох. Ихсээ тахаар давраад байт юм аа. 1500 амар байсан гэж. Сини грайнд хийж байгаа тэгэл XP нөж ер нь бол хангалттай энэ. Уулын тэр Rage-тэй номын авчих юм бол хоолно. Тэр нь аль нь юм бол? Enchanter. Хамгийн Legendary 15000 XP. Уулын 15000 XP зидээ энэ дээр л хийцэн. Хоёлаа нэг ус Ultimate Enchantment бүг толох юм уу? Кицээ юу? Нёгийг уу. 10000 XP л юм ээ уулын. Ultimate нь ямар юм бол? XP. Юу үнэтэй юм бол? Итгэхгүй энэ зайч аа. Enchanter 1500 XP-гээр Elite бүг авах бол юм. Нэг ширхэг Ultimate яах вэ? Ярсэг болоо хоёлоо. Яа. 3 ширхэг нөгөө нэг 500 авсан юм. 500 авсан 3 ширхэг. Минийх барь хурж байгаа ах. А минийх хурцсан байна. Минийх хурцсан байна. Оо за. Enchanter альж байгаа ишлж байгаа юм уу? За би авчлаа. Unique book юм байна шүү. Unique book-с 3 ширхэг. 1 2 3. За энэ ч тааж байгаа. Юма зараа. Сүүлэ. Оо баяжлаа шүү. 10000. Хойло арай өөр тийш очио. Наа чин муу ном өгдөг газар. Иши дэшээ гарэ. Нэг гой байгальтай газар байна. Энэ миний гэрл хэрэг байна. Гэрл үү? Гэрл байхгүй байна уу? Гэрэл нэг их биш юм шүү. Зомби момби төрсэн байгааг бодвол. Харин тий. Энэ одоо юу хийгээд байгаа? Яах гээд байгаа юм байна жижиг хин. Аа чамаа. Юусе захгүй. Наа захгүй байна. За дараах нь. Зайч аа. Хойлын бүглүү газар ирэнгүү чанс модчтай юм л го юм уу? Аа. Хилинг төрний хас арай дээр газар хэлгээ. За одоо яах вэ? Зайч аа. Эхлээ нэг гол гэмт хийгээд тий. Аа. За хэрэглэх үү? За тэг тэг. За эхнийхээ эргэлээ пан. За энэ гоё юм баг шүү. Ногоон өнгөтэй юм уу чи? За яцгаараа. Бум. Эндер шифт гинэ. Миний эхнийм. Минийх энэ жилиг 5 гинэ. Энэ нь болохоор ойр орчин чим юм юм өгөх юм бол чиний цусыг одоо Regent Potion өгдөн шүү дээ. Шидэн уугаар цус нэмдэг юм уу гэнэ. А энэ надаа speed өгнө, health boost өгнө гинэ. Нөгөө нэг хэрвээ бас баг цустай болох юм бол helmet дээр л орд юм. Дуршаад үзсэн шүү дээ билүү. Миний armor юм чанд гэж шүү дээ. Armor хэрэг бүгд нь. Ее хөрөө устчихлаа. Ее хөрөө надаа нуулан даас нээс. А даас байгаагүй юм байна надаа. Надаа ultimate legendary-ийнхэн даас байгаа юм. За дараах нь. За. За юу вэ? Obsidian Destroyer 4. Оо ямар тэнийг юм бэ? Төрөөчих чи. 2 нь үрээд ирлээ. Obsidian Destroyer яг үрээ. Obsidian Destroyer 1 юу онцор хийчлээ. За яхаа. За дараах нь. Сүүлийнх нь. За чиг хэргэл. Flag-ui career 6 гинэ. Энэ creeper гинэ. Өөхөх үед чинь creeper ойр хавтан төр гинэ. Зөвөн зүүн юу байгаа шүү дээ. Тэ хорлтой байгаа шүү дээ. Өөрөө үхнэ гэж бодсон юм шүү дээ. Би алдгийл энэ ч юм байна. Легинг скинэ.
За миний сүүлийнх бол Cars 4 гинэ. Chance to cause mining fatigue. Mining fatigue гэдэг нь юу юм? Гэтэх. За жи би уншаад. Чи пост а би Facebook орчлох. Minecraft. Энэ флагийн энчэнд нь болохгүй байгаа юм бах та. Хайж агараа. Болохгүй л байгаа юм шиг. Нуул Legix-д орно л гэсэн юм байна. Энэ энэ юу яд юм бэ? Attack speed удааш бол. Минийх Obliterate 3 байсан байхгүй юу? Тэгсэн чи би нөгөө Obliterate 3-та бүгэ дахиад хийсэн чи Obliterate 4 болчихлоо шүү дээ. Oh my god. Obliterate юм байна. Obliterate. Уншихад ямар ч хэцүү юм бэ. Би юу хийе үзчихтэй юм уу? Angelic 5 юм уу? Амин гол нь 84% устгах chanceтэй байна. Энэ уулын 5 авъя. Чиний гэр чи хэр юу вэ? Минийх нь амар гэрээ. Би энэ хувцас солиж байгаа тийм ээ. Нэг юм дээр хийчихвэ. Тэгээд дараа нь яг орчих юм бол дараа нь тэр гэрээ сайжруулж болно шүү дээ. Би нэг акшн дээр юугаа нэмлээ. Компьюшн нэг хийж үзлээ. Armor гэдэг чинь юу яана юм дээр. Орцсон юм шиг санагдаад байна. Нэг линкэр ич цааж байгаа. Энэ компьюшн нэг юм орцсон юм шиг байна. Гэхдээ энэ бичиг нь харагдахгүй байна. Уул нь орох шиг тийм гэдээ дугарсан байхгүй. Оо энэ амир хогтой чи хаана хогоо идэвэрлээ? Иш юм уу? Хаагу. Тэ. Чи нэг зараач чи, сел ханд гэж зарааш. Үгүй ээ, надад дандаа хувц юм аа. Сел ханд. За би зарчлаа. Хоёул жоохон PVP хийхэд үзэх юм. За тэгвэл гараад чамд poison нэтер байна уу? Poison нэтер надад юу ч байхгүй. Би чиний юунод чи өмсөж байгаа. SPMC. Гэрнүүд чи өмсөж, protection дөрөвтэй гэрнүүд чи. Гутлан дээр энэ хийгээд би нэг chassis-ийг одоо нэмж болох юм нөгөө төрөө. Чи Пивиник. Овин флаг уяла. Тинкер. За бурхан минь яндараа 94 дестрой штэ. Их хөөрэ болтгоноос. Орцсон яна 94 дестрой юусэн. Саксес нь хийдээсэн. 31 байлаа тэр авчихсан. Ял харэ. Нэг юм снач там аа гэж байгаа. Чи наадхаа FIFA-д үз одоо аваад орох гээд үзэхгүй. Өмсөд үзэж ёо. Энэ юу сэлэм айцсан чи? Наа чи нөгөө нэг сэлэм чи нөгөө нэг хуучин юм чантайс. За. Хаг ахо. FIFA-ник би номнуудаа халгадаг. Амар толгой. Гүй надаа Vampire нэг гэд нуул нь юу байгаа юм биш. Энд ч дагана. Цус мөсөн яах вэ? Курс 4 гэж байна. Causing mining fatigue. Энэ хэрэг над руу дайрах юм бол юу байхгүй юу? Дайсанда яг хүрээ орсонго fuck. Яа. Орсонгүй god damn. Rate нэмж байгаа дараа нь ер нь сайн engine төвөл rate нэмсэн. Headless 3 байгаа юм биш надаа. Энийг таршаад систем л өгөө. Я ороорас ой. Орчлоо. Yes. Талбайгээд аваад явах юм. Надаа юу хэрэгтэй наа? Яг тэгэлээ. Толгоо. Хоёр л нь 96. Poison хэрэгтэй. Чам poison авахгүй юу? Poison авахгүй. Би poison-ийнх нь юм юм ин авч өгч лж. Одоо 300 мянга байгаа. Хоёул яа заая. Инги заая. Нэг нэг юу ядсан шүү. Нэг нэг strength хийчих заяа. За. Тэгээд strength нь дуусан шүү дээ. Дуусан гоо зүгээр шууд цухтаа хий заяа. Strength дуусаад цухтаа чи. Би ч амд ender pearl үгээ заяа. Let's. Оо надад strength 2 байгаа юм байна. Зөндөө байгаа юм байна надад. За. Надад би ч амд энэ 2 үгүй юм. Надад 12 шиг ender. Оо байж гараа. Надад 2 нүгөрөө. За. Чиний 2 нэ. Чаанд эндер фрил байгаа мó tie. Ада 12 шиг байна. Энэ талтай зүгт би номнуудаа энэ үлдээж яалаа. Weakness face-ын гарч яах вэ tie. За энэ дээр ч ном хэрэггүй л үү нэг. За нэг ном аваа өвч. Би нэг хэдэн golden apple аваад. Үхэл үхэл бас лай болт юм аа. Хүчих гээд байт юм. Ном суунда юм хийгээг юм. 40 идвэ шүү дээ. Ах юм уу? Юу? 40 идэн golden apple шүү дээ.
Нада тав ихч. За тэг явъя. Би битэх хүмүүс байвал спауны доош унаад хүрээд. Хоёлаа спауны орж яаш чи заяа. Warp spawn. Хоёлаа жоо хол очиж байгаад тэгээд хүмүүсийг байлж байгааг нь харж байгаа. Голоос нь орж дарээ заяа. Тэгвэл шууд үзэг дарээ дийлэх байх. Шууд үзэл арай дээр дийлэх байха дайсан хэцүү байх. Би тэгээ миний хамгийн сайн эсвар болохоор би алдхаас аягаад байл та. Чи warp spawn өрөөд. Цугтаж зайж орой би энэ чи нэг тэн хогнод энэ хогнотой хаяат ихс буцаж аваад. Амар их сумтай энэ сумыг бүгдийг зарж болохгүй заахан ингээл. Би зэн доош бооч заяа. Тэгэд чи надад TP нэгээд явуулчихраа за. TP хүрлээ. А телепортшн disabled гинэ. TP Тавал. За, одоо маш явал. Би хүрлээ. За. Ирцэн байна шүү. Би хурдан ирцгээ сугуда. Тифэсэт. Ганцаар биш л хараас. Энд ихтэй Golden Apple удаан итгэхэр манаргад нь штэ. Golden Apple ганц л удаан итгэр зэ. Тэг жоохон байж байгаа дээр байн байн идэж болохгүй шүү. Тэр өөх гэдэг нь шууд цухтаа гараа зэ. Шууд эндэрдэл цааш. Яа, яшүр өдр. Одоо нөө хурд гэдэг энэ ч байхгүй шүү дээ. Гүцгүй шүү дээ. Надаа юу байхгүй шүү дээ. Нөгөө нөгөө юу гэдэг лээ. Татдаг. Тэнт хоёр юм байна. Дайрах уу? За. Стрингт оч. God damn, ямар удаа оч юм. За, дайраа, дайраа. За, би явчихлаа. За, уучлаа очиж. Хөө, энэ яагаад дайрахгүй байгаа юм бэ? Super Dragon. Тэрэндээ дайрах юм уу? Дайрахгүй байсан чинь жоохон хоёлоо хорон санаатай байх уу? Алчих уу? Тэнт нэг хүн байх шиг юм. Тэнт нэг хүн байх шиг. Тийш яа, яшүр өдр. Зүгээр хойноос нь дайрч цай. Тэрийг алий цай. За би чамаа дагаал явж байна. Миний хойноос хэрэв хүн дайрч шууд алаараа цай. За зүгээр. Тэр гол голдоо. Наа хараа хараа. Алив би урагшаа гүйлээ. Эндер фрилтэд урд нь гарчих. Манай тэл хүн гэж ятах хэвээр энэ эднэрийг. Эндер фрилтэд гарцсан ба чи. Аа ингээй үүж. Наа хараа занаас нь. Та хараа дагараа. Оо fuck. Айл нилээ. Аа, Монгол Баатар юм уу? Тий. Мата харвад би нөгөөлт нь гараа үжи. Хай. Цаашаа чи. Цаашаа чи. Амар хорос 4 эсрэг 1 гэж. Шойло энэ хоёрын нэгийг алах уу? За, эхлээ энийг алъя. За, тэгээ наадах гэж алч. Чи зус ч байгаа юу хэлээрэ? Гайгу гайгу би баг алч. Наа ч мөр хачин цэстэй. 8 цэстэй юм байна уулна. А би гэлтэн гараад. Хөөе, миний араас нэг хүн зогчлоо энэ. Супер Драгон аваа зогчсон шьд. Яаж ийна таа надаа. Яах гэдэг юм бэ энэ Супер Драгон. Хөрх энэ самсрагуу зогцсон юм шүү сая. Тийм байж магадгүй л. Тэгтээ би алахыг батнаа. Цаадт нь энд ирчих гэдэг юм уу? А тэр зогцсох юм тааш шүү. Хөөе, хинэ уцсуу. Монгол Баатар чи уцсан юм уу? Уцсан. Энэ юм уусан. Үстэй дөгд юм лээ. А зү. Оо, алчлаа штэ. Оо, энэ юу? Ал надга, ал надга, ал надга. Спиг нь алчлаа штэ. Амар дээ. Чичгүй шүү дээ. Зүр. Зүхтац үү? Зүхтац дээ. Алий, алий, алий. Хаашаа зүхтац. Хойноос нь энэ дэр хэрэгтэй. За, би чи харж ир, харж ир. За, би энэ дэр хэрэгтэй. Цаталт нь би зү энэ дэр чи буцаа услын үүсэ оруулах юм. Амар хорнас дээ. Оо, мо шидэж болохгүй. 3 секунд, 3 секунд, 3 секунд. Зайж байгаарай, очиж. Алло. Энэ л энэ дэрд л яа арай хол шидэцэн үү? Бусын дунд. Хаана вэ? Хаана? Ой, би алчлаа наадах чинь. Аа, би яг Аа, дуугарч шít. Цохороо наадах, цохороо, цохороо, цохороо. Би очиж юм, би очиж байна. Би энэ хойд усан дунд явж байна. Би нэг гол найрлах гэдэг. Би энэ болонд ч зодж байна. Та цухтах чинь. Эндер ферлийн хаагараа. Эндер ферлийн биш гүц шүү. За за за. Би чи эндер ферлчлээ. Аа. Оо би шал өөр газар таа. Шалтал юм. Хаана? Хаана? Хайш цухтах шүү. Чигэрээ тэн. Тэр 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 эндер ферлчлээ. Эндер ферлчлээ. Оо fuck. Оо би гацлаа fuck юм аа. Йой.
Оо, Монгол Батэр ирсэн байна шин. Монгол Батэрийг дахиад олноо. Жи стрэндж үрж байна. За очиж байна. Оо, гоё. Толгойг нь амар байна. За би улаан болгоо өргөч. За. Тэг тэг. За 3 цустаа байгаа. Хаб болчих. Хөөе, миний араас нэг хүн зохиод байна. Хм, яаж вэ? Би хоёул ингээл алах гэж байгаа юм шиг эднэрөө. Тийм ээ. Йоо, наймэр юм бол чинь хүрлээ яах вэ? Хурлах уу? За яах вэ? Зусаа баг баг болцоо зодчих л дээ эднэрээ. Би энэ Монгол Батрыг унгаалаа баг. Очиж гэн, очиж гэн би. 13 цэстэй, 12 цэстэй. 11, 11, 10. 7. 6, 6, 6, 6. 5. 1, 1, 1, 1, 1, 1, 1. Унгацсан уу? Сайн болсон. Унах шиг харагдсан шүү. Нэг дөрүлч юм уу? Энийг, энийг алтаа, энийг алтаа. Очин, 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 гүйж. Оо, би Golden Apple Sickness. Харин тийм ээ, би дүнсээ зам толгой эргээд буруу. Яг унахч шүү. Би зохтаалаа. За ухарч би нэг зохтаачлаа шээ, би зохтаачлаа. Би нэг зохтаач. Би нэг толгойтой болчих. Ойлаа толгойтой болчих. За за гоё гоё гоё. Одоо зүгээр зохтаа. Одоо зохтаач, зохтаач. За би л амд алдсан юм шиг байна шүү. Аам, үнэн яа нардаас нэг хүн байна. Зохтаа, зохтаа, зохтаа. Эндер хэл, эндер хэл ашигла. Жич зохтаач, эндер хэл. Home please. Big TP Hunter байна нөө. Home please. Манай тал юм байна уу энэ? Home please. За би чамд өөрлөг TP хийч. За. TP here. TPS. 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 Оо, ёо, ёо. Би protection 2. Руу үний TP авчлаа уу? Хинийг вэ? Би Faisal гинэ. Аа, би Faisal зүгээр ээ. Наа чи яах чи. Наа та дахиад явуулч. За би чамд явуулчлаа. Авсан чи. Би Faisal дахиад явуулч. Баад гэж юм аа. Йоо, за толгоогоо авах уу? За ой, толгоо. Иш өрөөд. Монгол Баатрийн толгоо байна. Яа. Оо, ямар улаан улаан өнгөтэй, ямар амар юм бэ? Хаан тавих вэ? Нэг газар тавьчихсан. Би зөвхөн өмсдөө. Ямар хөн харья. Оо, нэг амар. Толгоо шинэ байна. Скингөө хийсэн л аахгүй да. Монгол Баатар, Монгол нэртэй болохоор. За за, тийм дээр тавилаа. Оо, энэ өнгө нь өрцөлдөгчлөө. Монгол Баатрийн толгоо нь. Энэ би энэ дээр тавила. Хаан тавьж байгаа. За. Эмхтэй болцлоо Монголд. Бич энэ. За энэ чинь дахиад нэг толгой тавьсан шүү. Одоо энэ чинь дахиад толгоонд явна ойл. Хиний толгойг авсан чи? Колин толгой. Энэ надад хий өгсөн. Трус хийж өгсөн. За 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 за. За чи стрэндж өө. Хайр юм. Хаях чи шүү бот. Чи хэр тоглох одоо ингээд? Мэдхгүй чи хэр тоглох вэ? Би одоо ингээд гарлаа. Ингээд гарлаа ёо. Бичлэгийн цагс дууслаа. Байж ахлах хоройд биш. Чи байж ивэл энэ плейсентер ягаад гоё ном омны XP олчод байжчихгүй. Тэхүү би амар XP олоо гэж яах вэ? Наа чи мөр рейдлэлч гэдэг энэ гайгүй хаал газар юм шиг. Уул нь гоё сэлмний энжинт авчвал тий. Сэлмний энжинт нь яг ямар бүкрэс автын сайн мэдэхгүй юм лээ. Тэр нь сайн уншиж байгаа. Нөгөө гоё энжинт олчвал сайхан л. Юу цэцэг мцэгтэй болсон юм би чинь. За за ингээд энэ эпизодод уусаа дараагийн эпизод руу оллоо. Түр баяр таа.